хайрт найз минь. Энэхүү захиаг бичин сууж байхад гадаа нэг тэнгэр бүрхэг хизээ мөдгүй бороо орох гэж байгаа мэт дотор нэг л хүйтэн яг л би энэ дэлхий дээр цор ганцаар үлдсэн мэт санагдах юм. Заримдаа бид бусдын дунд байхдаа өөрсдөө нэг л буруу газар байгаа мэт энд байх ёсгүй мэт мэдрэмж авах тохиолдол байдаг. Гэтэл бидний тайван аюулгүй байдлын баталгаа болох ёстой гэр бүлийн дотор энэхүү мэдрэмжийг мэдрвэл бид яах ёстой вэ? Энэ нөхцөлд бидний хамгийн түрүүнд хийх үйлдэл юу бол? Ихэнх тохиолдолд хүмүүс би юу ч хийгээгүй, би яагаад үгүй байхад эдгээр намайг гадуурхаж байна. Би буруугүй байхад бусад хүмүүс намайг ингэж байна гэж уурлахаа түрүүнд тавьж өөртөө ямар ч хэрэг халтаахгүй байхыг хичээдэг. Хэн нэгэн юу болсон талаар асуухад яг л энэ үгээ давцаар л. Гэхдээ найз минь, бидний баг байхаа сонсож өсснөөр овоо босгоогүй бол шаазгай юунд суух вэ гэдэгчлэн энэ олон хүмүүс чамайг үнэхээр гин буруугүй байх үед ийм нөхцөл байдал руу албаар түлхэнэ гэж байхгүй гэдгийг ойлгоорой. Чиний итгэл данд пандагийн хувьар чамд хамгийн түрүүнд өгөх зөвлөгөө бол өөртөө нэг дүгнэлт хийгээд үзээрэй. Өөрийгөө хийсэн үйлдэл, бусдад гаргасан зан ааш, бусдыг гомдоосон үг хэллэг зэргийг сайн тунгааж бодоорой. Нэг жижигхэн өгүүлэхээс жишээ авъя л та. Хүү аливаа зүйлсд их амархан уралдаг нэгэн байжээ. Түүнийг аав нь бусдад уурлах болгондоо хашаанд нэг хадаас хад гэж хэлж гин. Хүү тэсгэлгүй уурлах болгондоо хадаас хадсаар нэлээд олон хадсны эцэст уураа барьж эхэлж гин. Тэгэнгүүт аав нь харин одоо чи уураа барьж чадах болгондоо нэгээр нь хадаасаа суугалж ав гэжээ. Хүүч уураа сайн барьж тайван байх болгондоо хадаас суугалж авсаар сүүлийн хадаасыг суугалж авах үед аав нь ийхүү хэлж гин. Хашаан дээр үлдсэн нүхийг хардаа. Чи хичнээн хадаасыг авсан ч цаана улмөр үлдэж байдаг. Бид хичнээн хийсэн буруу үйлдэлийн араас харамсаж засах гэж оролцсон ч тэнд аль хэдийн алга болохооргүй сорив үлдсэн байдаг гэдгийг санаарай. Хайрт найз минь, яг энэ нөхцөл байдалд бид бүгд аливаа зүйлсийг өөрөөсөө эхлүүлэх хэрэгтэй шүү. Учир нь гэвэл энэ амьдрал гэдэг зүйлд чи л өөрөө эзэн нь болж чи өөрөө сонголтоо хийн шүү дээ. Найз минь, чи хэрв аливаа зүйлсийг арай өөр өнцгөөс хараад бусдын чамайг их үнэлэмж тийм ч чухал биш гэдгийг мэдрээд өөрийнхөөрөө байж эхэлвэл байгаагаар чинь чамайг хайрлах хүмүүс бол чиний гэр бүл юм шүү. Хайрт найз чамдаа үргэлж сайн сайхныг хүсдэг. Чиний итгэл данд Пандагаас.